Үндэстэн бүр сэтгэлдээ цусаа уурсгасан Христийг суулгаад энэ газар ногоорч харагдах эзэн Христийн улирлыг ирүүлж өгөөч. Ирүүлж өгөөч та. Энэ газар Бурхны хаанчлалыг босгон байгуулж өгөөч эзэн. Бүхий л хүмүүсийн сэтгэл зүрх чуулган ба гэр бүлүүд дээр Бурхны хаанчлалыг бий болгон байгуулж өгөөч та. Эзний залуучууд бүгд Есүсийн хүслийг тэгээд бүх хүн төрлөختний авралыг харуулаач эзэн. Нэг гартаа сайн мэдээг барьж, нэг гартаа хайрыг бариад дэлхийн өнцөг булан бүрт очдог улс болгож өгөөч та. Энэ газар Бурхны хаанчлалыг босгон байгуулж өгөөч эзэн. Бүхий л хүмүүсийн сэтгэл зүрх чуулган ба гэр бүлүүд дээр Бурхны хаанчлалыг бий болгон байгуулж өгөөч та. Эзний залуучууд бүгд Есүсийн хүслийг тэгээд бүх хүн төрлөختний авралыг харуулаач эзэн. Нэг гартаа сайн мэдээг барьж, нэг гартаа хайрыг бариад дэлхийн өнцөг булан бүрт очдог улс болгож өгөөч та. Энэ газрын өнцөг булан бүрт Есүсийг миний эзэн хэмээн өчүүлээч. Өөрийн хүслээ энэ газар та биелүүлж өгөөч эзэн минь, өөрийн ус болгоо. Эзний залуучууд бүгд Есүсийн хүслийг тэгээд бүх хүн төрлөختний авралыг харуулаач эзэн. Нэг гартаа сайн мэдээг барьж, нэг гартаа хайрыг бариад дэлхийн өнцөг булан бүрт очдог улс болгож өгөөч та. Эзний залуучууд бүгд Есүсийн хүслийг тэгээд бүх хүн төрлөختний авралыг харуулаач эзэн. Нэг гартаа сайн мэдээг барьж, нэг гартаа хайрыг бариад дэлхийн өнцөг булан бүрт очдог улс болгож өгөөч та.